Сайн бацхан уу? Та бүгдэд өнөөдөр эрүүл мэндийн яамнаас хүргүүлж байгаа ээлжид мэдээлэл эхэлье. За өнөөдрийн зөвлөмж бол коронавирус халдвар COVID-19-ийн үед сэтгэл зүгээ хэрхэн бэлтэх вэ гэдэг зөвлөгөөг өгье. За үүнд ер нь энэ COVID-19 халдварын үед л хүний сэтгэл зүйл хямардаг. За энд бол нойргүй болох, тайван биш болох, уурлах, бухимдах, сэтгэлээр гутрах, дөхшүүрлэх гих мэтчлэн энэ хариу урвал өгдөг. За энийг бол хэвийн хариу урвал гэж үздэг. А энэ бол хүмүүсийн ярьдгаар одоо стресст орсон гэсэн ийм бол үг байгаа. За энэ дээр бол стрессийг тайлах олон арга байдаг. За энийг бол хүн болгон өөртөө тохирсон аргаар стрессийг бол тайлах боломжтой. За өнөөдөр бол монголчуудын хувьд бол хайцсангүй бас хэвийн тайван дуу байгаад байгаа. За гэхдээ дэлхийн олон улсад энэ халдвар одоо тагсан байгаа учраас манай улсад бол энэ халдвар одоо бий болох нь бол маш өндөр эрсдэлтэй байгаа. Ийм учраас ард түмэн сэтгэл зүгээ бэлдэх шаардлагатай байгаа гэдгийг хэлье гэж бодож байна. За тэгээд иргэдэд стресс төрчихсөн нь яаж одоо тайлах вэ? Яаж хэрхэн мэдэх вэ талаар энэ зөвлөмж өгөхлий. За энэ дээр стресс төрчихсөн гэсгийн хамгийн түрүүнд зөв үнэлэх, стресс тайлах арга техникүүдийг мэддэг байх бол зайлшгүй шаардлагатай байгаа. За энэ дээр хамгийн түрүүнд мэдрэмжээ илэрхийлэх гэж байна. За тайван биш, ууртай, уцаартай ийм болно гэдэг нь тэр хүн энэ халдварын үед, энэ халдварын сөрөг мэдээлэл, энэ муу одоо мэдээллийг байнга сонсож байгаа. За энэ үед бол тэр хүн тайван биш болж байна гэдэг бол өөрийгөө мэдрэх ёстой байгаа маа нэгдүгürt. Мэдрэмжээ илэрхийлэх. Хоёрдугаарт нь бол энэ үед бол аль болохлээр одоо сайхан инээмсэглэл, хошин мэдрэмжтэй байх, хэвийн сэтгэл зүгээ барих шаардлага бол хамгийн түрүүнд байгаа. За гуравдугаарт нь болохоор бодлоо хуваалцах, бусадтайгаа зөвлөлдөх, гэр бүлтэйгээ халуун дотн яриа. За өргөнөөлөх бол хамгийн чухал байгаа. За мөн сөрөг бодлосоо ангижрах бол хамгийн чухал байгаа. Ер нь хүнийг стресст үлдэг хамгийн том хүчин зүйл бол янз бүрийн муу мэдээлэл байдаг юм аа. За ингээд ажлаа зөв хуваарлах, амьдралаа зөв одоо зохион байгуулах, за энэнийг яг л өөртөө тушаал өгч хэрэгтэй хэрэггүй мэдээлэл зааглах, хэвийн байдлаар амьдралаа үргэлжлүүлэх шаардлагатай байгаа. За мөн өөрийгөө ятгах хэрэгтэй байгаа. Өөрийгөө ятгах гэдэг бол маш чухал. Би хэвийн байна, би стрессгүй байна, би энийгээ даван туулах бүрэн чадвартай гэдэг хүн өөрөө өөртөө итгэл өгөх, өөрийгөө ятгах юм бол стрессийн үед бол даван туулах боломжтой. За өөрийн сонирхдог зүйлд бол цаг гаргах, за аливаа асуудалд уяр хатан хандах ийм шаардлага бол байгаа юм аа. За дараа тогтмол идэвхтэй дасгал хөдөлгөөн хийдэг байх. За ухаарлаар бухимдлаа тайлах. А шаардлагатай тохиолдолд йог бясалгал хийх. За цэвэр агаарт гарах, өрөөдөслөхийн агаарыг тогтмол сэлгэх шаардлага байгаа. А мөн арх тамхины хэрэглээг багасгах. За стресс тайлах янз бүрийн аргыг бол хэрэглэх, хөгжим сонсох, тайвшруулах, булчин суллах, амьсгалын дасгал хийх гэх. Хүн бүхэн тохирсон стрессийн арга гэж байхгүй. Хүн өөрт тохирсон одоо аргыг сонгож стрессээ тайлах бүрэн чадвартай. Ер нь бол одоо стрессээ тайлж сурхал хамгийн шаардлагатай байгаа. За энэ дээр бол хамгийн гол нь бол одоо энэ стрессийн үед бол хүүхэд болон өндөр настан бол амархан стресст бол ордог. Тийм учраас хүүхэдтэйгээ бол одоо хүүхдэд одоо стрессийн үед илэрх сэтгэл зүйн шинжүүдийг энд хэлж өгье. За эцэг эхээсээ салахгүй зууралдах, ойлгнах, айдас төгшөөртэй болох, уйтгалж гунигалах, уурлаж уцаарлах, зөрүүдлэх, хар дар зүүдлэх, орондоо шиих гих мэдчлэн ийм шинж тэмдэг илэрх юм бол энэ бол хүүхэд стресст өртөж байна гэсэн ийм шинж бол байгаа. За үүнээс урьдсан сэргийлэхийн тулд хүүхдийнхээ сэтгэл зүг дэмжих шаардлагатай байгаа. За үүнд бол хүүхдэд илүү анхаарал хандуулах, шүүмжлэгөө сонсох. Хүүхдийг шүүмжлэх юм бол ярихаа болчин. Тийм учраас хүүхдийг дуртай яриулаад өөрөө сонсоод авахд хөөрхөн хүүхэд ухааждаг, стресс нь тайлагддаг, нээлттэй ярилцах хэрэгтэй. За хүүхдтэйгээ тоглож цагийг хамтаа өнгөрүүлэх бол бас их чухал байна. За бүтэлч байдлыг дэмжих, туслах, хүүхдтэйгээ цуг ажиллах шаардлага байна. За үнэн зөв бодтой мэдээллийг энгийн ойлгомжтой өгөөр тайлбарлаж, аюулгүй байдлын талаар зааж сургах хүүхдэд шаардлага байна. За мөн одоо эрүүл дадал зуршлыг хэвээр нь хадгалах, захин орчинд өнгөрүүлэх цагт нь бол хяналт тавих шаардлага бол байгаа юм аа. За ингээд одоо өндөр настанд бол бас яг энэ дэр стрессээс тайлахын тулд бол хэвийн байдлаар амьдралыг үргэлжлүүлэх, а мөн одоо өндөр насны хувьд хэрэгжилжсэн энергилэх,
мөн одоо цагийг их үр бүтээлтэй өнгөрөөлөх, хүүхдүүдтэйгээ цахимаар, бус юмар харилцах, за амьдралаа их идэвхтэй зохион байгуулах шаардлагатай байгаа. За ер нь бидний хувьд бол энэ COVID-19 халдварын үед сэтгэл зүгээ урьдчилан бэлтэх нь хамгийн чухал юм аа. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. За дараагийн мэдээллээр уулзцгаая.